Эхний нөхөр маань цинкэр үйсний үгийн мэдээ. Дүүн дуучин хөндлөлтэй. Юу дуулд? Юу ч дуулаагүй байгаа л да. 14 хоногийн хугацаа өгье. Энэ хооронд мөнгө өгөхгүй бол амьгүй болно гэж мэд. Танхай тээгч энэдний уран сайхны кино. Эхтэй хүн хүүхэд тээж болдог ч байсан болоос. Тэгвэл дүлээ дүлээ гаргачихгүй. Танхай тээгч инэдмийн уран сайхны кино. Ховд аймгийн соёлын төвд 4-р сарын 11, 12-нд 17, 19, 21 цагуудаас харилцах утас 8833 2030 76 78 18 78